Альмас Movie Guide. Үнсэлтийн бүхийг энтер шүүнэр монголчлаад өгч хүл яадаг юм бол до болдоо минь. За тэгэхээр Now on 2021 зорж эрдэм өвөрлөхөр явсан бол манай ээл Яслин Андлитиг андын андгаагаад агаад гэлдэрч яваал юм лт. Дотроо Новага санаастай. Өглөө болгон лин цэлийн цихэр мустангара ирж аваастай. Нэгдүгээр анги дээр ээл өмдөө зад авч илгэр явуулаад багцын юбгөө өмсөд баларч байсан түүхт. Нөгөөхийг нь илглээд лин юбг бэлгэлдгийн үдцэн цантагаар дараа нь хоёр найз яасан байх нь мэдээж лиг найз охин гочиж аваа шүү дээ. За тэгээд сургууль дээр ирлээ тий. Хүмүүс ээлийг харчаад жиг жүг хийгээл тэгснэ өмнөх анги дээр өгзөг рүү налгацсан тарзан шиг залуу ирснэ. Ново та хоёрыг салсанд гүнээ харамсч байна гэж ирэл. Даанч мэн салаагуултыгэл мөрлөө налгадаж өгчхөд хичээл рүүгээ марш. Дараа нь мань хэд ланчны цагаар чийлрээд байжсэн чинь нөгөө өмнөх ангид дайлжгансан гур юм ирснэ. Хүүшээ хааны салцсан юм уу? Да гэж ирэл бүр нэг зүү өргөч тийм да. Уг нь би салаагүй штэ гэл хэрэндээ хилээд байгаа юм штэ ээл мань. Хичээлээ хийгээд зүрхий сууж байсан чи менежер нь орж ирсэн ээ. Аав чи яралт яриа гэж өнд гэл сүр сар хийгэл очивол уцын навсан чи манай ноо. Чад яад уцаахгүй юм бэ? Намайг тоохгүй байн, талахдаггүй байн, салхад ам уу, яч таан гэл шалгаагаастай. За энэ ч бараг л холзайн үерхлийн синдром байж таарад тунж яваад өнөө хоёр чин эвлэрнэ тэгж яваад. За нөгөө алдарч сурагчдын зөвлөлийн хурл болоод манай хүүхдийн телефон чиг мөнгө босгох шилдэг төсөл шалгаруулах болдгий. Манай хоёр ч илтгэлээ сайн тавиад кейсинг бүтэ найхаар болно. Тэгсэн чи огтод нь хүүе энэ жилийн гол дүр нь хийм бэ? Царайлаг залуу ацраарай да гэл өөдөөс нээл амлж юм. Тостаас нь чинг цимби амтай авчирна гээл хоос амлаад хайчнөө. Харин хос хоёр хүн маань видео колд бол байжсэн чинь ноон уг нь ходоодны угасаа ээлэг хар уртад ирд сураач. Хамт өсөж дивжил та гээл байх шиг байна. Даган ч манай ээл литигийн өргсөн андын тангаргийн 19 дэхүрт нь цуг сурна гээ заачжилт. Тэрийг нэг бодвол ноогаа нэг бодвол нилийн хизөөхөн байдалд орчдгийг. Лил хоёрын чинг шороо идэж үссэн тоглоомын газар та бүр градсан шигэ сууж байтал Лин өөрсдийнх нь арай ч тогтоосон амжилтыг MVP гэсэн нэртэй хүн өвдсөн байгааг хардیں۔ Маргааш сургууль дээр ээл нэг янз үдсэн найзтайгаа тааралдаад ширээн дээр нь цүнхээ тавихдаа чанга эргчийн асаагаад бичлэг үзэж байгаа. Six Spike the Marco гэдэг залгаста хацгүй юмсан тэргээл бурангуй ярьж байгааг сургууль тэр даяараа сонсчдаг юм байгаа үстэй. Лин хаа холоос үсэрч харайж бүлтэлцэж ирэл арай гэж өнөөхөйг чинь унтрааж андыгаа аварна. Аурахч юу ах тээ тэртээ тэргүй сургууль даяараа сонсчихсан юм ч үгүйс. Нова ээжээрээ дамжуулаад ээлд Харвард их хөөхөн цамц бэлгэлээд мэдчлэгийн дээр нь ээл наад цамц чин чамайг Бостон дээр хүртэл чин дулаахан байлгана бэйб гэл онгоцны тизэр сүрприз барьд. Нөгөө хоёр чи видео колд бол байжсэн чи найзууд нь орж ирэл Новаг авч явах гээд тэгсэн чин зэг зис нэг хөөхөн буржаг гой хөөхөн бас ороод ирд юм бай. Ээл харц хийгээл Новоч нэг хэвгүй тайлбарлах гэснэ гялс тасалчдаг юм да. Эмэгтэй хүний унган зангараа Новаг шеэрлогдод инстаг нь ухаж үйсэн чинь найз дунд нь тэр охин явж ийд. Ямар юм бэ гэл ороод үдсэн Victoria Secret model юм уу хааш. Шарын гоцоогоо Харвардын үн өртгийг судалсан чи цус харамгаа алдаад. Тэгсэн чи заа Наваа руугаал явна гэл яг шийдэл. Тэгэл яах вэ? Ааваасаа асууж зүүүлсэн чинь аав нь яг бор зүрхээрээ чамаг үнтэй сургууль сургаж чадахгүй баха гэдэм. Маргааш сургууль дээр бууха тэмцээнд оролцож байхдаа Эйл өнөө Маркотойгоо тааралдаад би түүхэн янзын үзэстэй. Эйлли хоёр ардсансан зангаараа маазралдаад алхаж яваад гудамжинд нэг алтан гургалт айтай хоол эспанаар уянгалтлаа авч үйдгийг. Пүү нөгөөх нь Марко. Тэгэд Марко Эйлийг харчилгүйгээд ирсэн шилийн амжиргатагаар тавтахад чи нэг үнсэлтийн бүхэгт хүрээ дээр фэнүүд чи хэрэгтэй наа гэл урддгийн. Дараа нь манай хоёр нөгөө тоглоомын газартаа хүрээ дээрсэн чинь дахиад хамгийн өндөр оноог нь MVP гэдэг нэртэй хүн авцсан байна уу л үдгэж хийм болов. Тэгэл Эйл явж хагаад маар өндөр шагналтай бүжгийн тэмцээ болно гэсэн зар харал тархин дотор нь пүү лидер очил ёо анда. Энд орох юм бол хоёула попрох гэдэг юм аа. Ялах юм бол мөнгөөр нь би их сургуульд орох төлбөрөө хийхэд тус бол. Заавал орно шүү. Бэлтгэлээ хийн шүү гэж тушаачаал яваад. Орон их сургуульд орох хэсэнд ойрын 5 жилийн төлөлгөөгөө бичээл суужсэн чинь boyfriend нь залгал. Hey, чамайг залгахад утсыг чинь аваад уучлаарай. Найзуудтайгаа хичээл хийж яллаа гэлтгсэн чи яйл. Аа, тийм үү. Найзуудтай чинь танилцсанаа. За гэсэн мөртлөө дотор нь нэг юм бугларастай. Манай хоёр нөгөө тоглоомын газартаа Маркод чи манай кейсинг бүтэд очиж гэл гуйсан чинь. Энд байгаа ямар ч тоглоомноос хамаагүй. Тоглоё.
та хоёр хоч юм бол би очие гэл хийлтээ. Ойлгомжтой шүү дээ. Хамгийн сайн чаддаг бүжгийн тулаанаас сонгол. За тэрэн дээр л үзийгээ тоглосон чи Марко бүр хууг нь хамаад хунчих гээд нөгөө хоёр чин шок. Явж явж MVP гэдээсэн гар чи. Маркогийн бүтэн нэрний ихний үсгүүд байсан бич таардгийн. Эл арай гэж бүжгэлээд ялцсан болохоор манай Марко гавьяд кисэг бүдэд очихоор болоод тэмцээ үзэж тэлтэрсэн ли найз зохонтойгоо болцох байснаа тааг мартад. Уучлахгүй гээд герт нь нотсон чинь. Хоёлаа ер нь болсонд ирээ. Чи намайг биш ээлтэйгээ их цагийг өнгөрүүлдэг салий гээл. Тасгийт нь хилчтий. Өөр хийлий. Ээл онгоцон дотор бөөм бодол болж болж ирээ. Ноогоо харал гүйж чод тэмрэлтэн. Массаж хийсэтсэн гудамжаар дурлын галандаа бадарч хайр сэтгэлээ шатаан байж зугаалсан хоёр юм байна. Сэтгэлийн халуун баарг л стей кихэр дурлцж байдгийн байна. Эл нөгөө алдарт найзуудтай танилцал сүрхий уус дүрцэн яран дунд сууж байсан чинь яй өдөр талын хараазрах шиг Клой италаар яриад л гонхол зал ороод ирлээ. Чиний талаар их юм сонссон гэж инеж ирэл. Харин манай ээл дотор нэг л ёозгүй. Хар үрдийн сургууль явуулцлалтанд ороод гарах гэсэн чи сургуулийн менежер нь ээлд ховийн зүгээсээ зөвлөгөө өгөөд чи өөрөө өөрийгөө яг хэн гэдгийг л харуулах хэрэгтэй. Битгий дүүргэсгэрээ гэл айгу үнтэй өгүүлдэй. Эл Наогийн орон дотроос эмэгтэй хүний эмэг олчоо шокроо сууж байсан чинь Наоро Клой хей тэгж яа дуулцгоо гэл мессеж савдیں۔ Эйлч яахад эмэгтэй хүний төрлөх цангараа Наогийн утсыг нь үзээд Клойтой баахан мессеж үчилдсэн байгааг нь хараад ухаан жолоогүй юма баглал гэрийн зүг гэдэн гот. Харьсныхан дараа Ноо залгаад Клой миний найз гэж би чамд хэлсэн штэ гэхт нь Эйл нэг л итгэлгүй. Аа заац гэл Ноуч инстата зурагнуудаа оруулал өгүнч тэгсгэд эвлэрэн лт. Элли хоёр яг сериозны бүжгээ бэлдэж байгаа длийн хүлөө далиг ишгэд жижи. Заат мен орч чадахгүй болчлоо гэсний нэг атхаг санаа гаргаад Марког өөрийнхөө орнд оруулахар болт. Гли твчиж твчиж найз охиндоо хайра намайг уучлаач. Миний хамгийн том хайруулчи гэл хамаг сайхан үгэ. Зүрхний ховдлоо сургуулийнхаа чанга эрэгчээр хэлээд хэрвээ чи зөвшөөрч ивэл над руу инеж байгаа эможи явуулаа гэсэн чи найз охин зөвшөөрөөд эвлэрч итгэн биш юм биш үү? Манай хоёр ер нь хосууд яагаад байгаагаа сайн ярилцсан дээр учраас ээл Ноороо залхаад би чиний орон дээрээс эмэг олсон гэл хэлсэн чи Ноо би Клойта ямар ч харилцаа байхгүй. Наад эмэг чи яагаад миний орон дээр үснийг өстөө мэдэхгүй юм. Надад итгэж би гуйж ийн гэл ээлж итгэхээс гэсэн мөртлөөл нүүдэндээ доглон нулимсд. Нэг тийм сонин эвгүй яваа л байна. Зя энэ бүхний хажуугаар Маркон ээлд бүжгтээ шин уруу хугуралтын хөдөлгөөн зааж өгөл бос тэгж ягаад элдвэртэй харгалгаачаа цаач. Эл сургуулийнхаа гадаа мотон дээрээ налагаа сууж исэн чинь Лэйн цэнхэр мустанга хөлөглөж ирсэнэ. Тайга Марта зүгээр алах чи гэдэг. Эл шууд ойлгол. За яах вэ? My friend зүйл юм хийж байгаа ойлгүй дээ тэгэл. Гэл дотроо бодоод угаасаа ч яаж уралч чадах вэ? Унган багын яндад оройн Эл Ноороо залгсан чинь найз нь утсыг навснаа. Оо, Ноо Клойто концерт үзэхэр явцсан шүү. Гэдэг. Эй чаус. Дайрн дээр давс юм айчл. Марко Элиг нэг л өш байгааг анзаарсан. Чи хитрхий их юм бодоод байна. Бодлоо чөлөл. Гоё вэ гэл алсыг харагч дээр суулгаад. Чи бол мундаг өхөн. Чи миний сэтгэлийг хөдөлгөж чадсан гэл тэгснэ тэргэл сарны туяанд далын хэрэг дээр аваачаад гитар тоглоод дуу аялал. Манай Элийн дундарсан сэтгэлийг баарг л дүүргэх шиг болж байгаанд хөөр хийс. Элдэртэй дээрэс нь романтик дуу чи. Халуууиний өдөр Маркогийн дуун дээр хүмүүс цад авал. Дараа нь уянгийн дуу явуул эхэлсэн чинь Эл Марко хоёр хамт бүжиглээд нэг л эвгүй жирэлцсэн авраа энэ хоёроос мэдрэгдээд эхэлдэг юм байна. А Эл минь гансарсан сэтгэлэн яалтав илээд Ли найз охинтойгоо зунгаарлалтал. Ноуан хичээлээ хийгээд Клойтой чөлөөт цаг өнгөрүүлээд манай Элийг тоо хамт Маркогоос уралдахгүй биш. Эл нэг өдөр Клои инстаг стокертж байгаад нөгөө эмэг чин Клоих байсныг мэдчихдээ нөгөө байсан сэтгэл нь бүр навс уннуу чаавс. Сүрсүлдгүй амт нэг чин Маркон бас л тайвшруулаад бүр л өөртөө дасгаад өнгөрсөн бүхнийг явуулаад одоо алдаггүй гэл Эйлийн сэтгэлийг сэп хэдл өргөж тус уулно тэгж яваад. Ноон залгаад маргаашийн тэмцээнд нь амжилт хүсье. Би очиж амжихгүй байх гэж ярьсна. Яг үндэ нууцаар тэмцээнийг нэрж үзээд сүрприз барих гэж ирснийг нь мэдхгүй тайзан дээр алж ялж яваад хамгийн төгсгөлд нь Маркот хушуу амаа нийлүүлж яваад Ноогийн сэтгэл томоос томс юус уулгачихно чаус. Эл Ноо гэрцэн байгааг тайзан дээрээс хараад ялагч болсон ч гэсэн ардаас нь очих гэж чадлгүй явуулчих. Дээрээс нь бас Ли чи Андийн андгаагаа мартлаа гэж юу? Өөр сургуульд орох гэдэг юм уу гэл. Лигийн найз охин бас Элийг нэг нүдээрээ ч үзэхгүй ёстой тамтагтай тулж байсан чинь Ноон Клойо дагуулад ирцэн. Оо дүүф. Конец фильма, концерт усла. Бүгдээрээ ширээ тойрол хоол идэж байгаад манай Эл Клойд тисэхгүй.
би чиний эмгийг Новогийн орондороос олсон. За ёстой sorry би цаашдаа төвчихгүй гэл. Хиний ч үгийг сонсохгүй гараад явчтیں۔ Ардаас нь Лигийн найз охин гарч ирэл манай хоёр уйхан замбу твийн наран болсон эмгтэй хүний айдуу зөөлн зангараа хоорондоо ярилцаад уучраа олдгий. Оройн Клой Нава хоёр билэр цогч байхдаа Новад би харин чамаг байхгүй орон чиний өрөөнд харцчихсэн залуутайгаа хонц юм аа. Чам тэлхэм мартчих гэл. Нөгөө алдарт эмгний занглаг хэлэл. Нөгөө талд Эллит хоёулаа найз ч гэсэн зам замаа хөөгд өөрсдөө амьдралаар амьдрах хэрэгтэй. Гэхдээ хизээч би чамаг хайрлахаа болохгүй найз минь. Үүрд найз хэвэр гэл эвлэрхэн тэр. Сургуулийн хүлбөмбөгийн тэмцээний үеэр нөгөө Личи харин сургуулийн ханхүү болж молол сүрхий. Харин Марк Нава хоёр нүүр тулал яг зодлчих гэл. За тэр ч яхав. Уламжлалт ясаар кейсинг бүүдч болол хавийн амтан жаргаж байх үед Эйли явуулгаар Ли найз охинтойгоо таарат нэг нэгнээ танил юу Ромео Жюлиет цааш хамууда бүр үдсэг хүн болгон галзуд оролмор санагдлаа үг хэлнэ Манали. Нөгөө талд нь Нова Клой хоёр сургууль руугаа буцах гээд байжсэн чинь Клой хөө янда чи үнэхээр Эйл тайртан биж ингээд алчж байгаа мó гэл. Үгэн чаавас үнэхээр ландууд юм байлээ л. Кейсинг бүүдт Марко Эйли ор дэрэл би чамд сайн болцсон гэсэн чинь Эйл чич надад таалагддаг. Гэхдээ яг өмнөдөө би хайртай хүнтэйг л ум хөнгөө гүйж яваад терминал дээр ирсэн чи ново байтуу. Бас Эйли ардаас явцсан бийж таардгийн. Клой Эйл тэр эмэг юу ч биш шүү. Бид хоёр үнэхээр рил хамууд. Хоёул ингэ найзууд болох гээл намагийн давчирсан. Тэр чамд үнэхээр хайртай юм билээ. Гэл яг бүх үнэн нүүрэн дээр нь хилээдэг. Тэгэл нөгөө хоёр чинь анх дурлалцсан газар та уулцсан. Хамаг сэтгэлээ сад тавиал хайр дурлал дахин илчилдэг юм та. Дурлалын бурхан амор минь гэж. За тэгээ дадах сүлд нь л Эйли хоёрч сургуулаа төгсөөд аз жаргалтайгаар хайрт Новага тэмэр ирээдүйн зүг давхин оддгий. Сонноос Манай Ли Берклигийн их сургуульд Эйл Харвардд тэнцдэг юм шив. За аль маань танартаа Kissing Booth киноны 2 дугаар ангийг ярьж өглөө. Дараа уулзлаа. Төр баяртай.